Өглөөний мэнд төргийа. Би энэ 3 4 зүйл тодруулъя. Сая би энэ зарчмын зүрхтэй саналыг харах тус сөндөгдөөг асуудал байсан учраас би тодруулах гэдэг юм. Энэ бол чухал хууль. 35-2-т нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бүрдүүлэхээр ингээд оролцсон байна. Би энийг бас төвхтэй зүйл юм болов уу гэж бодод байгаа юм л та. Одоо тэгэл олон цөөнхийн асуудлууд гарч ирнэ. Зарим дүүрг нь олон хүнтэй байна гэл ингээд аль яаж ах уу гэд. Ер нь тэгээ нэгэнт иргэд нийтийн дундаас сонгуулийн зарчмаар явж байгаа тохиолдолд бол энэ хэр нийцэж байгаа юм бэ гэдэг нэг юм асуудал байна. За 42-1-д хувь хүний мэдээллийг задруулах юм бол чөлөөлнө гэд ингээд оролцсон байлээ. Тэр бол одоо бас харьцсангүй ойлголт болж магадгүй шүү гэдгийг та бүдэн санал хураалтынхаа явцд ингээд хүнчснүгүй юу. Иргэдийн олонхоор эргүүл татна гэсэн бас нэг төвхтэй юм байж байгаа юм. Мөн 38-ийн 1-2-т иргэдийн төлөөлөгчдийн хорлыг одоо хурлынхаа үйл ажиллагаа явуулж чадахгүй хүмүүс засгийн газар тарааг. Засгийн газар чинь төлөөллийн байгууллага биш шүү дээ. Тэгээ нэг ийм нэг заалт орж ирсэн байна. За иргэдийн төлөөлөгчдийн хорлын даргаыг хуучин чөлөөлөхөд нь 3 4 заалт өгсөн нь тэр байхгүй болчих юм шиг үлээ. Тэр одоо зүгээр л төлөөлөгчнэрийн зарчмаараа л чөлөөлөгдөд явах юм уу? Энэ заалтыг яагаад өнцсөнгөө гэж. Хамгийн гол асуудал бол ер нь төсвийн асуудал нь байд юм да. Хөрөлдөхгүй. Тэгээ төсвгүй хүн чинь юу хийх вэ? Тэгээд иргэдийн төлөөлөгчдийн хурл гэдэг бол маш хэцүү. Тэгэхээр ихэнх одоо орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зүгээс тавьж байгаа юм бол төсвөө анхаарч өгөөч. Төлөөлөгч хороо, баг хорооны иргэдийн нийтийн хурл, хурлдааны үйл ажиллагааны зардал, ажлын албаны зардлын төсвөө оруулаач гэж ингэж одоо хүсэл тавьж байгаа. Энэ тал дээр та нар ямар дэвшил хийвэ гэж. Ер нь яг бид нар бол бас тэр иргэдийн төлөөллийн байгууллагын бол ажиллах нөхцлөөр нь төсвөр нь бол хангах хэрэгтэй. Зүгээр яг энэ дээр хүмүүсд олон талын өнцгөөр л харна. Би бол Монгол орн зүгээр хөгжихгүй байгаагийн гол шалтгаан бол би тэгж нөгөө нэгтгч мэгдэхтэй биш гэж бодож байна. Монголчууд хэтэрхий төвлөрөх юм бол суурин иргэншлэр орох юм бол устдад алга болно. Тархаа бутархаа байсандаа өнөөдөр бид нар амьдарч ирсэн. Уусчаагүй ирсэн. Нэгдүгээр бидний хамгийн давуу тал эдийн засгийн давуу тал бол энэ хөдөө аж ахуй. Хөдөө аж ахуй органик хүнсний үйлдвэрлэл бол цаашдаа дэлхийд нэлээд том байр суурийг эзлээд явнаа. Тэр чиглэл рүүгээ би төгжих ёстой. Тийм учраас одоо бүгдийг төвлөрүүлээд тэгээ байшин барьдаг болгоод ингээ уусгаад хайчих болохгүй гэдгийг одоо бас бид нар анхаарах ёстой. Нөгөө талаараа бол бид нар ерөөсөө энэ авьяас оюун гэдэг юмыг хүндлэхгүй, дээдлэхгүй. А улс төрийн лөөр, улс төрийн одоо хор гэдэг имийг л дээдлэл ингээл энэ эдийн засга энэ улс орно хөгжүүлэх болгочд нь шүү дээ. Тэрнээс биш бид нэр альва бодлогоо гаргахтаа, шийдвэрээ гаргахтаа, шинжилх ухаан тандлахтаа болоод ингээд яваад ирэх юм бол бид нар төгжих боломж зөндөө байна. Гэхдээ энэ бол хэрэглээний зах зээл маш багатай орон гэдгийг бид нар бодох ёстой. 3 сая хүн. Урд хой төршийн нэг тосхны хүн амтай. Тэгээд энэ дээр бид нар том том эдийн засгийн имийг бас хамаагүй оруулж ирж онлайн талаас хандаж бас болохгүй. Яг гэвэл бид нар өөрийнхөө онцлог давуу тал тохирсон эдийн засгийн бүтц суурьтай байх хэрэгтэй. Хэдэн зуун мянган жилээр уусахгүй амьдарч ирсэн энэ бүтцийг би бол одоо нэг өдөр үүсгэж бол болохгүй гэж бодож байна. Тийм учраас бид нар энэ хуулийг хүндэтгэв. Хамгийн гол нь одоо энэ засаг захиргааны нэг зүйл удирдлагын асуудлаар одоо цаашдаа яаж авч явах хэрэгтэй гэдгээ л анхаарах. Жишээлбэл засаг даргаыг ерөнхий сайд аймгийн засаг даргаыг одоо санал оруулна гэдэг чинь зөрчилтэй болчихж байна. Яагад гэвэл дээд чатны дарга чинь өөр намын хүн байвал нөгөө доод чатныхаа өөр намын олонхын төлөөлөл авсан хүний одоо нэр дэвшүүдэд орж ирнэ гэдэг бол их төвхтэй шүү дээ. Тэгэхээр энэ асуудал За скватер гүшүүн асуултанд хариулна. Жамын хурлын скватер гүшүүн үндсэн хуулийн тэмцээс. За хариллаа. За давуу сүрэн гүшүүний асуултууд юм бэ? Эхний хамгийн чухал хэсгээс нь бас эхлэе. Төсвийн асуудал хөндөж байгаа даваа сүрэн гүшүүний хэлдэг. Үнэлэлтэд төрөүний манай дорч хандаг гүшүүн гэсэн бас хөндөдөөсөн асуудал. Энийг бид нэр суураар нь зөв болгож байгаа. Засаг захиргааны төсвийн нэгжийн удирдлагын тухай одоогийн хуулинд энэ 28 жил явж ирсэн юмний нэг дутагдал нь бол энэ орон нутгийн чиг үүрэг, төв орон нутгийн чиг үүргийг зааглаг байгаа. Манай энэ хуулийн гол юм бол давхардуулахгүй байх, энэ чиг үүргийг зааглах, мөн хуваалцах тодорхой чиг үүргүүдийг тодруулах явдал байсан. Тэгэхээр ингээ орон нутгийн чиг үүргийг тодруулаад өгөхөр зэрэг төрөөс гүйцэтгүүлэх чиг үүрэг гэж бид нэр хуваалцж хэрэгжүүлэх чиг үүргээ тодорхойлцсон байгаа. Тэгээ эндээс эхлээд чиг үүргийг одоо энэ хуулийг таа бүхэн батлан гаргасны дараа энэ төсөв томилгоо бус салбар хуулиуд дээр яригдаг асуудлуудыг
барьж хийх болцоо товчдог. Тэгэхгүй бол бид нэ энтний илүү төсөв байх хэвээр, энтний илүү томилгоо явах хэвээр гэдэг ийм ерөнхий юм яриад шаардлага яваад байдаг. А одоо бол тэгэхгүй. Чиг үүргээ дагсан төсвийн санхүүжилтийн ийм схем юм. Гол юм нь энд тусгагдсан байж байгаа. Чиг үүргийг шилжүүлэх болоход одоо шинэ сургуулийн одоо холбоотой боловсролын сургууль асуудалтай холбоотой чиг үүргийг шилжүүлээд хийгээд гэрээгээд явуухад тэр санхүүжилт нь тэрийгээ дагаад л заавал очихс. Чиг үүрэг очисон бол тэнд санхүүжилт байна гэдэг ийм зарчим байгаа шүү. А хоёр дахь юм нь бол 352 гээд дүүргийн иргэдийн сэргэлт урлаас нийслэлийн иргэдийн урлыг бүрдүүлдэг асуудлыг бид хасах саналыг хүлээж авсан. Одоо өчтөр хуралдаад бид нэр энэ саналыг хүлээж авч байгаа. Уг нь бол энэ бол яг сум дүүрэг нэгж үндсэн нэгж байна гэсэн философитойгоор нөгөө сумаас аймгийг бүрдүүлэх, дүүргээс нийслэлийг бүрдүүлэх гэж явж исэн. За дээр нь бол нийслэлийг бол ер нь яг их хурлын сонгуультай адилхан үсэрч хэрэгдэлтэй болоод байна гэдэг ийм юм явсан. Гэхдээ нийслэлээс гаргасан санал манай гишүүд одоо гаргаж байна, та гаргаж байна. Тэгээ ажлын хэсэг бол энэ 352-ыг хасъя гэж байгаа. За тэр хувийн нууцын мэдээллийг задруулах асуудал, төлөөлөгчийн асуудал бол яг ер нь бол энэ бол манай нийтийн албанд байж байгаа улсуудын одоо хүлээж байгаа үүргэлтэй албаныхаа үүргийг гүйцэтгэж явж байгаа. Иргэдийн урлын төлөөлөгч нар бол төр байгууллага одоо хувийн мэдээллийн нууцыг задруулахыг хориглоно л гэсэн. Энэ бол ашиг сонирхлын зөрчил, авилгын хууль, албаныхны үүргэтэй холбогдуулж ирсэн. Эргүүлэн татах асуудал байгаа. Энэ хурлын төлөөлөгчийн их хурлын гишүүнээс онцлог нь бол тойргийн буюу тухайн одоо орон нутгийн яг иргэдийн ашиг сонирхлыг илэрхийлэгч байх тухай. Бид нар хуулийн заасан байгаа. Яг тэр иргэдийнхээ ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлах гэж. Их хурлын гишүүд чинь бол ард түмний төлөөлөгч гэж явдаг. А тэгэхээр энэ тойргийн төлөөлөгч чинь бол энэ бусад улс орнд бол эргүүлэн татах механизм бол ажиллаж байна. Тэгэхээр энийхэн дагуу бол энийг хийж өгөө гэж байгаа. Хариуцлагач хурлын төлөөлөгчөө сонгогчтой их ойрхон байдаг хүмүүс шүү дээ. Тэгэхээр тэд илүү үнэлнэ. Хангалтгүй царцаа шиг одоо энэ тэндээс нүүж ирчээд ажил хийхгүй алга болчдөг хүмүүст бол энэ бол бас хариуцлагын том механизм болно. За засгийн газар тараах асуудал дээр дэлхийд бол хоёр ерөнхий тэр гол механизм байгаад. Засгийн газар нь тэр хурлаа төсвөө баталж чадахгүй, засаг дарга томилж чадахгүй, хууль заасан хугацаанд хуралдаж чадахгүй бол засгийн газар юм уу парламентд тараадаг. Тэгээд бид нар бол засаг даргаийг төсвийг хурлаа хуралдуулж чадахгүй болохоор тэр тодорхой 60 хоногийн хугацаанд нь ингээд гээд үзэхэр зэрэг засгийн газар тарайх нь оновчтой л гэж үзсэн. Ер нь л энэ дээр ярьсан их хурл гэж ярьсан улсууд бас бий. Гэхдээ бидний төсөл төр ингээд явж байгаа. Энэ анхны хувь санаачлагч гэсэн ийм байдал зарчим баримтласан байл. Хурлын даргаыг чөлөөлөх огцруулах асуудал дээр яригцсан. Тэгээ яг уу энийг нэг тодтоход одоо хурлын даргаыг нэг тодорхой үндэслэл заагаад одоо ингээд чөлөөлөх огцруулах хэрэг байна уу одоо гэдэг ийм юм бол яригдсан. Тэгээд энэ бол яг одоо таны хэлснээр ингээд одоо явж ирсэн одоо энэ байдлаараа л явъя гэдэг ийм байдлаар үлдсэн. Ер нь одоо ингээд хурлын дарга засаг даргатайгаа ингээд оролддог, ноцолддог ийм одоо байдлаас л одоо айлуулхаар бас зайлс хийсэн байгаа. А тэр нөгөө дээчтний засаг дарга ерөнхий сайдын оролцооны асуудал бол өмнөх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Доосрын гүшүүн нэг минут тодруулъя. Тэр иргэдийн хурлын даргаийг чөлөөлөх асуудал чинь өмнө бол их хэцүү байдг байсан учраас чаддгүй байсан байхгүй юу? А одоогийн энэ хуулийн үгээр бол цорхоо үсэд харин иргэдийн хурлын даргаараа оролдоод байх тийм хандлага үүссэн шиг байлээ. Тэр 46-ад иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэг 3-ны 1-ийн төрийн албанд ажиллах нэг заалт байдаг шүү дээ. Тэр чинь нэг 21 төлөөлөлтөө багавтар одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлд бол нөгөө засаг даргаынхаа баг болоод явчих. Тэгээд иргэдийн хурлдаа одоо бас хянагдахгүй байх нэг ийм юм харагдаад ашвихын тэр талаас та нар ярьсан юм байгаа юу? Энэ дээр бол яг нэг тийм төвхтэй юм би. Тэр дээд чатны дарга нэр оруулж засаг даргат яана гэдэг бол тэр улс төр талаас төрөүний юмны хэлдэг тайлбар бол бас сонир санагдаад. Яг гэвэл одоо өөр намын хүнийг яаж оруулж ирэх вэ? Энэ манай нам дээр ээлтэй байдгийн гэж ингэж сонгож оруулж ирэх үү одоо тэр чинь. Хоёр өөр нам дээд дод төвшөндөө гарчих юм бол жоохон эргэлзээтэй л асуудал харагдаад байгаа юм да. Тэгэл иргэдийн хурл нь өөрөө шийдэл санал хэлчлээ дээ тийм ээ. За хэлцүүлэг дээр анхаараарай. За одоо эрхэм гүшүүн Хавд Исламын бадилхан Эзэн Чингис хааны танхимаас